Монгол улсад өнөөдөр одоо 12700 хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байгаа даа. Наранбаяр сайд өтөрийн л одоо хамтын одоо энэ уялдаа холбоо сайжирч байгаа чинь хүүхдүүдэд боловсролын үйлчлэгээ нэг мэдлэмж үйлчлэгээ хүргэхэд ийм шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр эндээс 25 оны төсвийг бид нэг онцолж энэ хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд нэг чиглүүлсэн ийм хөрөнгө оруулалтуудыг энэ орчныг бий болгоё гэж зорж байгаа. Энэ бол манай 25 оны төсвийн онцлог. Тэгэхээр хүн төлбөрийн хүүхдүүдийн одоо авч байгаа асаргаа цуглааны зардлыг бид нар чинь 6% дээр нэмээд дахиад дээрэс нь 30% нэмж байгаа хүн төлбөрийн хүүхдүүд дээр. Дахиад дээрэс нь бид нар бас энэ живхний мөнгөний 600 сая төгрөгийн живхний мөнгөний төрөөс олгодог болсон гэх мэтлэн гэрээгийн хүн төлбөрийн хүүхдүүдтэй байгаа эцэгчүүд гэр бүл рүү чиглэсэн нэлээд юм бодлого бас явах юм байна.